За баярлалаа. За цогтууруулах ундааны зохистой хэрэглээг одоо хуульчлах нь зөвөө гэж бодож байгаа. Гэхдээ энэ зарим заалт дээр яг би илүү нөгөө жижиг дунд бизнесийн эрх ашгийг бодоод байна л да. Одоо жишээл 26-гийн 3-т сайн Нямбатар сайд гэсэн хэллээ. Одоо бар, ресторан үйлчлэхний газар лонхтой зарахгүй гэд өндөр хатуулгатай цогтууруулах ундаа. Гэтэл эн чи одоо бас нэг нуглаа гараад нөгөө цагдаа мэрэгжлийн хяналтны ирээд нөгөө жижиг дунд бизнесүүд чинь дахиад дарамтлаад ингээд хүн суртал нь нэмэгдэх юм биш үү? Эцээ эцэст бид нар чинь бас ингээд орлого олоод татвар төлөөд ажлын байр бий болгож байгаа аж ахуй нэгж өрчтэй. Энийг юу гэж бодож байгаа вэ? За хоёрдугаарт энэ зарим өдрүүдэд согтууруулах ундааг зарахгүй гэн. Яг уу нэг талаас зөв ч гэсэн нөгөө талаас нь чи яг уухыг хүссэн үн тэгэл ямар нэгэн байдлаар тэр архи чи олоод уучдаг шүүд. Тэгэхээр нөгөө нэг шагийн архи хууль бус одоо борлуулалт за тэгээд төсөв ярих юм бол төсвийн орлого ч гэсэн нэг хоёр өдрөөр бас алдагдж байгаа биз дээ. Энд чи миний ойлгосноо согтууруулах ундааны онцгой татвар чи 200 300 тэрбумын орлого байт юм ба штэ. Тэгэхээр энэ төсвийн орлого гэдэг чи яг өнөө үед бас их чухал ачаал бүгдлээ асуудал юм биш үү? Тэгэхээр энэ дээр Нямбатар сайд хариулж өгөөч ээ. За, Нямбатар сайд хариулъя. За, би ямар төв шин гүшүүний асуултан дээр үлээ. Яг уу энэ бид нар 2000 оны хууль батлагдсанаас хойш 21 жил болж байгаа. Тэгвэл энэ хуулийн хэрэгжилтийн үр нөлөөлөлд бас судлаачдаар судалгаа дүгнэлт гаргуулсны эцэст өнөөдөр бид нэг хэрэглэн дээр жоохон соёлын өөрчлөлт гаргая л гэдэг ийм дүгнэлтүүд гарч ирсэн юм. Таны одоо бас суралцжсэн гадаад дотоодод та бас бишгүүл явж исэн бах. Тэнд бар, ресторануудад шот буюу нэг 50 грамтай ийм 100 грамтай ийм жижигхэн одоо рүнкэр хундгаар л өгдөг ийм соёлууд байдаг. Манайхан бол ширээн дээр архиа ингээд бүр өөрч тавьж байгаа бар ресторан дуудаг нэг юм соёл ара өөр харагдаад байгаа. Энийг бас нэг талаас нь хэрэглээг багасгах юм зорилго агуулж байгаа. Соёлтой хэрэглээгээр дамжуулж. За, хоёрдугаар хоригдсан өдрийн тухайд манайханд энэ тогтсон ойлголт, хэвшмэл ойлголт бий болчиход байгаа. Татвар талдаа бодвол тийм зүйл байж болох бах. А нөгөө талдаа энэ архины хамааралтай болсон айл гэр өрхөд нэг өдөр ч ихсэн бас нэг юм амар тайван амьдралыг л бид нар билэглэх ёстой. Нөгөө талаас нь гемтэргийн гаралт буурдаг. Хоёр гэвэл энэ хүмүүс бас энэ өдөртөө тохируулж амьдралынхаа хэв маягийг тохируулад хэвссэн байгаа гэж ойлгож байгаа. За, гуравдугаарт энэ татварын тухайд яхаар гүнэ. Өнөөдөр энэ үндэсний үйлдвэрлэгчид энэ согтууруулах ундааны татвараас улсын төсөвт 300 орчим тэрбум төгрөг татан төвлөрүүлдэг ийм зүйлүүд би олон мянган албаагчид, ажилчид энд бас ажиллаж ажлын байртаа болж байгаа. Тэгэхээр бид нар энэ хуулиараа хин нэг үйлдвэрлэгчийн эрхийг хязгаарлаж үйл ажиллагааг нь хомхихыг хүсээгүй, зөвхөн соёлтой хэрэглээг бий болгох энэ чиглэл рүү энэ хуулийн гол агуулга концепц явсан гэдгийг танд хэлэх гэсэн юм. За, одоо улсын хурлын гишүүн